За бид өнөөдрийн за намар цаг эхэлж байгаатай холбогдуулан за нам даралтын зуух болон цахилгаан зуух үйлдвэрлэгч нэгэн залууг сонгон хүрэлцэн ирээд байна. За энэ залуугийн хувьд бол ерөнхийдөө 10 жилийн туршлагатай. За ингээд одоо тэрхүү одоо өнгөрсөн 10 жилийн хугацаанд өөртөө ямар одоо баялаг туршлагыг хуримтлуулж за ямар ямар төрлийн зуух үйлдвэрлэн нийт хэрэглэгчтэй одоо өр хөмбтөөсөн бүтээлээ хүргэсэн талаарх мэдээлэл одоо та бүхэндээ хүргэе. Тэгэхээр санчра тухайн үед одоо зуухны зууха ямар загвартайгаар үйлдвэрлэж байсан одоо бол яг зуухны маань загвар одоо тийм ээ хийц хүчин чадал нь яг ямар болоод хөгжөөд байна вэ? Миний таньдаг нэг ах тэгхгүй юу. Нэг гайлд ажилладаг. Гэхдээ би тэрийг баттай юу гэж мэдэхгүй лээ л да. Гэхдээ миний сонссон шүү дээ мэдээлэл. Жилдээ Монгол жилдээ 35,000 зуух орж ирдэг. Импортор орж ирдэг. Гэхдээ тэр 35,000 зуух тий, тэр 35,000 зуухны хамгийн хямдхан зуух нь 350,000. Тэгээд манад зарагдаж байгаа шүү дээ. Тэгээд 10-аас 10 сая төгрөний үнэтэй. Нэг ширх. Хэрвээ тэрийг тэр зуухнуудыг яах юм бол үржүүлэх юм бол асар их тоогоор хийж байна. Тэр мөнгө маань ингээ гадагшаа гараад байна гэж ойлгоод. Тэг би ер нь нам даралтын зуух хэрэгтэй юм хийх хэрэгтэй юм. Би өөрөө манай сантехник хөсөлтийн механик инженер хүн. Надад бас суур байгаа. Тэг энэ төрлийн ажлыг болохоор би хийгээ явдаг гэсэн. Тэгээд зуух маань болохоор тэгээд айгүй түүхтэй, айгүй олон түүхтэй. Тэгээд энэ зуух маань шууд энэ зуухыг хийцэн биш. Тэгээд анх хийжсэн үе одоо ингээд бодоод аг анх хийжсэнээ бодохоор тэгээд яах гэхгүй. Анх хийжсэнээ бодохоор тэр үеийн зоох байна. Одоо жоохон инээдрээд идэхгүй юу? Гэтэ тэр үедээ бол сайн зоох байсан л да. Гэтэ одоо бол тэр зоохыг яхам би хийж айлт хийхгүй штэ. Тэгээд энэ зоох маань айгүй олон төрөл болж өөрчлөгдөж исэн. Энэ зоохыг болохоор би 2011 онд энэ хамгийн сүүлийн загвар байхгүй юу? За. Аха. Тэгээд одоо магадгүй эргчлэхэд би ахаад нэг шинэ зуухны зураг гаргацсан трийг хийж магадгүй. Тэгээд би мэдэхгүй байна. Жил болгон өөрчлөгдөд, жил болгон шинэ хийж идэг болохоор эргчлэл би юу хийгээ явж байгаа бас мэдэхгүй байна л да. Тэгэхээр энэ зуух маань бол 11 оны загвар гэж байна тийм ээ. Эннээс өмнө тэгэхээр одоо хичнээн загвар гараад хэрэглэгчдэд орцсон гэсэн үг вэ? Тав бол байгаа. Төрлийн загвар зуух бүр өөр гэсэн онцлогтой хүчин чадалтай байгаа тийм ээ. Тэдгээрээсээ ярил. Тэдгээрээсээ ярих юм бол ингээд нэг жил ах тусам тэдрэм маань ингээд өөрчлөгдчихжээ дандаа боловсронгоо болж идэг. Гэхдээ энэ зуухнуудын зургийг би өөрө гаргаад байгаа юм биш л тээ. Тэгэхээр энэ зуухны зургийг хэн зохиогоо тэнд бүтээгээд байна гэхээр хэрэглэгч энэ зуухны зургийг гаргаж бүтээж идэг хөөх. Яагаад юм бэ гэхээр гол цоо ингээд эмхтэй хүмүүс танд ингээд юм хилдэг хөөх. Ингээд зуухан ингээд заарад манайх нөгөө захиалгаар хөрвүүлж өгдөг хөөх. Квадрат метрт нь тохируулаад зуухыг хийж өгдөг. Тэрвэр онцлогтой. Тэгээд тэнгууд эмхтэйч очин дандаа нэг юм хэлнэ. Ингээд гал түлхээр ингээд амын ингээд онгоохор ингээд ингээд үнсэн жоохон ингээд ингэж ингээд темирхүү юм хэмэлнэ. Ингээчээрэ дэгчээрэ гин. Би тэр болгоо нэг бүгдингийн бүх айгүй олон хүн надаа юм хэлж байгаа штэ. Бүгдийг нь ахгүй чсэн би орой унтахаас өмнө бүгдийг тунгаа шундаг хоцго. Аа тэр дундаас нэг гой шийдэл хараад нэрээ цэрийг нь жоох ингээ янзчмаар юм бэ. Тухайн хүний хэлсэн санааг яаж боловсронгуй болгоод зуухан дээрэ шингээчүүл илүү ямар одоо тийм э боловсронгуй зуух хэрэглэгчдэд хүрч болох уу гэдгийг л байнга тунгаадаг гэсэн үг юм байна. Тэгсээр байгаа одоо зуух маань одоо өнөөдөр нэг юм бэ. Зэрэгтэй болоод тэгээд зуухны хувьд бол манайх түш бол харьцангуй бага хэрглэж байгаа. За одоо жишээ нь гэр хорооллын үрхүүдэд бол одоо хүйтэн сэрвэний үйлрэл эхлэх гэж байна тийм ээ. Тэгэхээр зарим айлуудын маань хувьд бол шинэ орон сууцаа бариад эхэлсэн за шинээр зуух суйрлуулах гэж байгаа бол мэдээж одоо түлшний зарцуулалт энэ төрийг ингээд сайн судалж ижил зууха байрлуулах хаа. Тэгэхээр яг энэ зуухныхаа одоо хүчин чадал түлшний зарцуулалтыг нь хэлж өгөөч. Одоо ойролцоогоор бол нэг барьны хашаа хөшөнд амьдарч байгаа айл бол жилдээ нэг машин талтай нүрс хэргэлдэг гэсэн судалгаа байдаг. Тийм. Тэгэхээр энэ зуухны хувьд яг тэр чинь бас айд чухал асуудал байхгүй. Тэгэд хүмүүс бас тэгдэв. Танаа тэдний зуух айгүй баг хэргэлж байна. Тэдний зуух бүстэй айгүй хэргэлж байна. Гэтэ энэ бол ялгаа байх нь. Зуухан ч ялгаа байх нь байгаа. Бас байшин гэдэг байхгүй. Байшингаа маш сайн дулаад чадах юм бол төвш баг түлнэ л гэсэн. Байшингаа
байшин дулаан алдаг л ихтэй бол хүн даарад байгаа юм чинь ойрхон галлаад нөгөөс нь галаа зогсоохгүй өрдүүлж шүү дээ. Тэгж байгаа юм чинь төрш их зарцуулж жалаа гэсэн үг шүү дээ, тийм ээ. Яг гоо. А юун төрөнд бол одоо байшингийн дулаан алдагдлтнэр бол нэлээ анхаарна. За гэхдээ танаа байш одоо энэ цуухны хувьд одоо төвшний зарцуулалт ямар байх вэ? За мэдээж сайн дулаанаа сайн барьдаг байшинд бол яаж хэрэглэгдэж чинь. За баг зэргийн туршлагагүйтэд дулаан алддаг тийм ээ байхаар барьсан байшинд бол яаж ашиглагдэж чинь. За бүгдийн бол ер нь 100 м квадрат дээр л жишээ авъя тийм. 100 м квадрат байшин дээр жишээ авахад тийм байди. А ерөөсөө л 30 машин үрс өгөлтөлдөг байхгүй. 100 м квадрат. Яг дулаалга зөв шийдсэн тохиолдолд тийм ээ. А дулаалга хэрвээ алдагдталтаа бол тэрнээсээ нэг дахин их төлөгч айл байгаа. Бүр арай жоохон баг баг болоод ирэх юм бол тэрнээсээ багч ор. Бүр сайн дулаан алдагдал багтай байшин машин бол илүү баг төлнө. Тэгээ айлуудаасаа би болохоор тийм төвшний судалгаа гэж тэмдэглэж хөтлөдөг байхгүй. Аа тэгээд хамгийн дээдл нь болохоор 2 машин 100 м квадрат дээр нь дандаа жишээ авч ярьж байгаа шүү дээ. 2 машин нэг төлсөн байт. Хамгийн бага нь болохоор маятигаар нэг төлсөн байт. Тэгэхээр бол нэлээд төвшний зарцуулалтын хувьд бол нэлээд бага гэж ойлгож болох юм байна. Тэгээд төлш шаталтын хувьд бас ярьдаг швэ маш хурдан төлш шатаадна шатан төлшин шатаа дуусчдгаа тэгээд дулаанаа нэх барьдаг 100 ч өөрөө дулаанаа бас барьна барихгүй гэсэн асуудал бас байгаа тийм ээ. Энэ асуудлыг өөрөө яаж шийдэх юм чинь вэ? Аа манай 100 мянга өөрөө дотроо дулаан барьгчтэй. Наа гатуу зүйл чинь өөрөө дулааныг барьна барьж авч үлддэг. Тэгээд энэ 100-ны манд дотортлын хаан манд шамаад хийсэн байдیں۔ Аа тэгээ 100 мянга болохоор хатагшаага хүн төлөлтөө энгийн зоох шиг болохоор ингээд юм хаяхад боцолд нь штэ. Тэгээл босож халахгүй зөөр гар хүрэхэд хурж болохоор хал бүлийн мэдэх хөөх. Аа тэгээд яг энэ нүүрнийхээ нэс нь болохоор аа зүсттэй хатагшаа бас халдаггүй тийм байд. Тэгээд зоохны хувьд бол тийм. Тэгэхээр сүүлийн үед ингэж яана л да. Ерөнхийдөө агаарын бохирдол түлш түүхий түлш түлснээр агаад маш их бохирдуулж байна. Тийм болохоор боловсруулсан түлш хэрэглэе гэдэг асуудлыг хэрэглэгчдэр төр төсгийн өндөрлөгөөч нилээдгүй ярьж байна л да тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө таны өөрөө ч нэг одоо ингэж хийж байгаа зуухнууд бол дандаа түүхий түлш ашиглаж гинүү яаж вэ? Тий, манайх бол дандаа түүхий түлш ашиглаж байгаа. Аа тэгээд одоо бас яригдаад байгаа шүү дээ. Хүмүүс ингээл шахмал түлш хэрэглэе гэхээр тэр нь бол тэр болгоно олдцгүй. Тэгээд түгэлт муутай байна. Янз бүр би тийм зоох хийснээс одоо илбэг байгаа. Ягаад гэвэл нэрэлтээ бодохын тулд хүмүүс түүхий түлшээ дийлэнх нь хэрэглэж байгаа шүү дээ. Олдцгтэй. Тэгээд тэрэнд нь тохируулж би дандаа юм хийдэг болохоор магадгүй тэр түлш тэр шахмал түлшм илбэг болоо хэн болгон тэрийг хөдөлж авах болцоод одоо би тэр зоохыг бас. Гэхдээ ер нь цахиалгаар яг тийм шахмал түлсэнд зориулагдсан утаагүй зоохыг ер нь хэрглэж бүтээж үзсэн үү? Зохиож үзсэн үү? А ер нь толоод дотор бол юм байгаа. Аа яг гаргаагүй байгаа. Түрүүн би хэлсэн шүү дээ. Нэг зуухыг гаргахдаа тийм амархан хугацаа шаарддаг. Ер нь нэг зуухан дээр ажиллахад хэдийр хугацаа зарцуулах уу? Аа яг бэлэн болсон тийм зург морон гарсан зуух бол нэг шиг нэг хүний бүтэмжэр бол ганцаараа ихэд 10 хоногийн дотор гаргадаг. Өөрө бүх зүйлийг хийхэд аа яг ингээд гагнуурсан туслах тустай байх юм бол аа бол 5 хоногийн дотор нэг шиг зуух 2 хүн. Тэгэхээр энэ зуухны хувьд бас цахилгаанаар ажилладаг давуу талтай байгаа. Тэрнийхэн талаар ярьчихгүй. Аа тий. Тэгээд энэ зуух маань болохоор манайх болохоор 3 төрлөөр хийж байгаа зуухаа. Дан цахилгаан зуух хийж байгаа, дан галалдаг зуух хийж байгаа, тий, нам даралт. Аа тэгээд гал цахилгаан хоёулангаар нь хавсар шалдаг зуух хийж байгаа. Тэгээд тэг хүмүүс галыг нь авахын галыг нь авч болно. Цахилгааны нахуун цахилгааны авч болно. Бүгд хоёулынгийн авмаар энэ хоёулын гэж авч болно тийм ээ. Хоёулаа хамтаараа байх. Гэтэ сүүлийн үед бол ус голцоо хавсар шалдгаар нь аавдагаа л та. Аюур анзаараад тахад. Тэгээ яагаад юм хэр ус уч ажилтаа төрөлтэй ус аяг их байгаа штэ. Гэрээ зүгээр хөрхөж явдаг юм авдаг. Төв орон суудлын амьдарч ирсэн бол хийж хамаагүй дуртай ингээл хаалгач ажиллал эзгүй орхиол явч болно шүү дээ. Гэр хороод амьдарч байгаа үлдэт ч юм бол хийж болохгүй шүү дээ. Тэгш энэ заавал тэр галын төлжих хэрэгтэй байшингийн хүлдэхгүй дулаахан байлгахчих хэрэгтэй. Тийм утгаараа айлууд голцоо гал цахилгаан хавсар шалтгаар нь авдаг хөөх.
Тэгээд гал цахилгаан авсар шалтгаан зуух маань болохоор давуу тал нь гэх юм бол хэрвээ галаа төлөх юм бол цахилгаан зуух маань автоматар унтарна. Тэгээд бид нар галаа төлөхөө мартах ч юм уу, гал асгүй тохиолдож ч юм уу цахилгаан зуух нь өөрө дулааны дашигтай тэг мэдрээд ажиллаад явчихна. Тэг гэрийн хэвийн дулаанд нь байлгаж. Одоо яг цахилгаан зуухны маань энийг надад толгоо гэж хэлэх үү? Яг одоо энэ толгоо нь бол энэ байгаад байна тийм ээ. Энэ бол бас л таны өөрийн шинэ бүтээл үү? Тий. Энийг би 2007 онд анх хийжсэн. Аа тэгээд би өөрөө бас нэг ажил амжихгүй тэгээд хүү амт нэгээд яагаад зурга өгөөд тэгээд хийлэгдэв гэсэн. Тэгээд түүнээс бол би энийг яг өөрийнх нь нэр дээр болоод патентчлаагүй. Аа тэгээд надад болохоор яг бүтээлүүдээ тэгээд миний хувьд болохоор магадгүй би маргааш их дахиад шинэ сэтгцэн жижиж магадгүй. Тэгээ тэр болгоны патентчлаад явах юм уу гэж өөрөөс асуудаг байхгүй. Яг чамтай адилхан юм 100 хөлдөрлж байгаа аж ахуй нэг жүжигэр нь хэрэг байт юм бэ? Ямарсан байдیں۔ Гэхдээ би тэгж ерөөсө тэр бос зохнод энэ тэгж доторхын энэ гаднаас нь харж ирсэн тэгж доторхын ингэж илүү өөртөө авах гэж байгаа юм шиг тэгж харж үзээгүй. Тэрийг бол би баттай хэлмээр. Тэгэхээр зуухны ерөнхийдөө эдлэгээ насжилтын хувьд манайх зуухны 3 жилийн батлах тухцаа өгдөг. За. Тийм батлах тухцаа өгж байгаа газар байхгүй хаа Монголд. Аа. Хамгийн урт нь авах гэж байна. Одоогоор бол ерөнхийдөө өрхөр бол өөрхөн хэмжээнд компани байгууллаагүй зүгээр өөрхөн өрхийн үйлдвэрлэл гэдэг утгаар л 100% үйлдвэрлэж явж байгаа юм тийм ээ. Тэгэхээр ер нь өөрөөсөө гадна өөр хүнийг ажлын байраар хангаж чинь үү? Хангаж байгаа бол хичнээн хүнийг ажлын байраар хангаж чинь. За үгүй бол яг өнөөдөр дан ганцаг өөрөө ингээд 100% үйлдвэрлэж яваад байна уу? Яг дан ганцаараа бол хийж чадахгүй л дээ. Тэгэл энэ чи хийхэд бас хүн хүч хэрэгтэй. Аа тэгээд ажлаа болохоор тэгээ бид нар бас олуулаа л да манайх зарим нь бас манай гэрийнхэн бас сантехникийн ажил хийдэг. Ах дүүгээрээ хийдэг л дээ. Манай ах эдэр болохоор өксөр хийгээ явчдээ. Тэгээ яг ингээл ажилтай, ажил багтай байгаа уусад та ингээд нэг нэгэнд ажилтай ингээд хуваарлаад ингээд явчдаг. Тэгээ одоогоор энд яг хүмүүс байхгүй байгаа. Тэгээ өксөр хийгээ явж байгаа. Үн өртгийн хувьд юу н ойролцоогоор хэд орчин байх вэ? Тэгээд яг энэ 100 хүнд ашиглагдчихж байгаа төмрүүдээ одоо хаанаас нь авдаг эн чинь бас тусга зориултын төхөйд байгаа шүү дээ тийм ээ. Аа 100 хүн болохоор дотор талынхын хэсэг нь галын төмөр гэж ордоо. Галын төмөр хором тэгээд юу вэ? Уг нь би энэ 100-ыг болохоор бүгднийг ингээд манайха өөрсдөө хийж байгаа байхгүй юу? Тэгэхээр 100% ингээд Монголын бүтээгдэхүүн болгочмоор өгөхгүй. Төрөн би хэлчихсэн шүү дээ. Нөгөө нэг хүн болгоо нэг зүйлийг хийх хэрэггүй. Нэг нь өмс идэх бол нэг нь гутлыг хийх хэрэгтэй. Би 100-ыг хийж яхад төмрийг нь бас нэг нь хийх хэрэгтэй. Гэтэ манад бас төмрийн үйлдвэрлүүд байгаа тий. Гэтэ би лист хийдэг гэдгийг нь болоо сонсч байсан. Хэрвээ би Монгол листээ өөрөө аваад хийх юм бол энэ 100 ямар ч гадаад юм байхгүйгээр 100% Монголын бүтээгдэхүүн юм болно гэсэн. Тэгэхээр гаднаас төмрийг нь бол оруулж ирж байгаа юм гэж. Судалгаа бол хийж үзсэн юм. Өчигдөн сайхан хэлж байж тээ лист хийдэг гэж сонсч байсан болохоос яг үзээгүй гэдэг чинь яг ирж хайгаад ингээ судалж үзсэн үү? Аа ирж хайгаад нэг судалж. Маягийн сайн таньдаг хүнээс нэг асууж ирсэн. Яг төмөрлөгийн үйлдвэрт ажилладаг. Тэгэд манах өөртөө юм лист хийдэн штэ. Чи ерөөсө тэрийг авч байгаа юм уу? Би тэгэд л харин хийх юм байна гэдгийг л мэдсэн. Гэтэ өшөө илүү Монголдо ингээд зах зээлийг, Монголын зах зээлийг хангахууч тэр листиг үлдэрлээд тэгээ би тэр листийг аваад ингээд хийх юмсан гэж боддоо шүү дээ. Түрүү ярьслага эхлүүлэх юм өмнө бас ярьжсэн. Ерөнхийдөө одоогоор л яг өөр юм бүр яг ингээд цогц үйлдвэртэй болох гээд ингээд фэшн барилгын шавыг нь ингээд тавьцсан. Ингээд фэшнгаа ерөнхийдөө засвар ажил бол хийгдээ явж гинэ гэдэг чинь энэ талаар ярихгүй. Тэгээ энэ маань болохоор манай зуухны цех болох юм. Тэгээд наашаага энэ хэсэг нь болохоор манай офс болж яг ингээд энэ болохоор цаанаас хаалгатай цаанаас орж тийм барилга. Яг цехэ байгуулчлаа гэж үзэхэд хичнээн хүнийг байнгын энд ажлын байраар хангаад авах боломж бүрдэх вэ? Энэ дээр бол 5-6 хүн ажиллана.
урд бол яг эсгэвч тийм машин бэлдгээ гэд хэлж ин тийм ээ. Тэгэхээр тэр машиныг нааша одоо оруулж ирэх талаар судалж үзсэн үн өртийн хувьд юу яад ямар хөө гэдгийг мэдээж тэр машиныг орлоод өрчвөл та нарын хөдөлмөр бол харьцангуй бол хэд дахин бүр хөнгөвчлөгдөөд илүү та нарын бүтээмж бол маш сайнэр нөлөөлөх юм байна. Тэжтэй. Тэрний ярьж исэн шигээ би тэр яриад исэн тэр олон зохнуудынхан ятхна 50% нь үйлдвэрлэж чадхаар болно гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэг ингээ бодоод өстэй. Тэр их нэг зохчин хамгийн бага нь 350 мянга гэж байгаа шүү дээ. Тэгэл манад зарагдж байгаа нь тэгэл 10-аас дээш сая төгрөг мөнгө. Тэгээ тэрийг 35 мянган төгрөгөнд 35 мянгад өржүүлэхэд асар их тоо гарч байна шүү дээ. Тэр мөнгө маань ингээд гадагшаага урсаад байна шүү дээ. Тэгээ өнөөдөр би яг нэг шиг зүүх хийснээр тэр гарч байгаа мөнгөний 750 мянган төгрөгийн шалтгаан юм. Монголдоо аваа чангаагаад үрдэж чадчихжээ гэсэн. Монголчуудаа ингээд тийм гараад байгаа зүйлүүдийг ингээд бүгдэр аваад үлдээ л та. Монголдоо үлдээ ил та гэж хэлмээр. Бид одоо санчрын хийсэн нам даралтын цахилгаан зуухыг одоо зуухыг суйрлуулсан газар хүрлцэн ирээд байна. За энэ хүү газрын хувьд бол 400 м квадрат талбай бүхий байгууламж байгаа. Энэ зуухны хувьд бол одоо өчигдрийн танилцуулж исэн зуухтайгаа харьцуулахад юугаараа илүү онцлог давуу талтай вэ? Энэ зуух маань болохоор халаах хүчин чадал нь болохоор 18 кВт ажиллах хүчин чадалтай. Тэгээд зуухны хувьд болохоор цапас 2 тэтэй явдаг. Тэгээ нэг нэгсэндээ 200 баг хамт явж ийн гэсэн үг тэр айл. 18 кВт-ийн хүчин чадалтай гэдэг чинь тийм ээ. Тэгэхээр тогны одоо ойролцоогоор тогны мөнгө тэгэхээр одоо сард ойролцоогоор хэд гарна гэсэн үг үү? Энэхүү байгууллага маань 400 м квадрат гэсэн шүү дээ, тийм ээ. Тэгээд цахилгаан зарцуулалтаар болохоор 18 кВт маань болохоор сард сая төгрөгийн тогны мөнгө гарч байгаа маа. Тэгээд хүмүүс хэрэглэгчт маань энэ сая төгрөгийн тогны мөнгө гарч ийн их өндөр гарч ийн гэж бас ойлгоно. Яагаад гэхээр энэ зуух маань өөрө тасралтгүйгээр ажиллахад сарда сая төгрөгийн тогны мөнгө гарна. Тэгэд энэ өөрө зуух маань болохоор өөрө мэдрэгчтэй ашигтай. Хаалга бүүд их онгоцтой газар бас дулаан алдагдлын ихтэй байшинд бол ихтэй байшинд бол тасралтгүй ажиллахад тэгж гарна гэсэн үг. Ихтэй хичнээн өндөр байсанснтэй дулаан алдагдлын ихтэй байсанснтэй зуух маань мэдрээд унтардаг. Гэтэ яг хамгийн өндрөөр ботход тэгж гарна гэсэн үг. Тэгэхээр ер нь яг тиймэрхүү олон газар тавиулсан байгаа. Тэр дундаасаа 400 м квадрат жишээ хавь хамгийн өндөр гарсан тохиолдол нь 800,000 төгрөгийн тогны мөнгө гарсан тохиолдол байд. Тэгээд тэр яг 400 м квадраттай би жишээ авч байгаа шүү дээ. Тэгэхэд хамгийн бага гарсан 250,000 төгрөгийн тогны мөнгө гарсан гэдэг 400 м 50 м квадрат. Энд чинь дандаа объектууд байгаа даа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ер нь танаа дээр цахиалга өгж байгаа аж ахуйн нэгжүүдийн хувьд бол ихэвчлэн одоо ингэ 400-350 м квадрат талбайтай аж ахуйн нэгжүүд дээр л яг энэ 130 суурилж чинь үү, гэрээ нөхцөл жүрн яг яаж юм. За аж ахуйн нэгжүүд дээр байвал яг ихэвчлэн яг ямар төрлийн зуухууд нь илүү тохиромжтой байдгийг. Миний хувьд л аж ахуйн нэгжэд цахилгаан зуух нь илүү тохиромжтой юм шиг санагдав. Яа цахилгаан зуух маа гэхээр за аж ахуй нэгж маань айлс бас өөр штэ. Айд чин байнгын хүн байна, гал төлдөг хүн байна. Наад зах нь ээж чим аав чим үлдэл хэнийг нь үлдэл хадаа төлөх хэрэгтэй гарддаг. За бид нар ингээд нэг за нэг 450 м квадрат ийм байгуулга байлаа гэж бодъё, тийм ээ. 450 м квадрат байгуулга чинь нэлээд том байгууламж штэ. Тэрм дотор өргөчнөө олон офис өрөө мөрөө төрөлдсөн янз бүрийн тийм өөрсдийн барилгатай тийм газрууд бас байгаа. Тэгэхэд тэрийг эхлэх гал зуух галаар галддаг зуухаа тэр айл байх шиг ингээд тавьчлаа гэж үү. Хэд ч тэнчээ айл эзэн гэж байхгүй болохоор тэнчээ заавал галч гэж авах шаардлагатай болно, тийм ээ. Наацхан. За тэр нэг хүн өдөр шөнөгөө ингээд ажиллаад байхад ч чадахгүй доор хаяж хоёр хүн байх хэрэгтэй. Тэр одоо манай хард унж цалин галчин цалин 400,000 төгрөгийн цалинтай байгаа шүү дээ, тийм ээ. Сарда ихэд ажилчдын цалин гэж 800,000 төгрөг өгнө. Дээрээс нь төлөө төрш гэж зарлагдана. Тэгэхээр нөгөөх маань тогныхон мөнгөтэйгээ сая даваа явуучих жоохгүй. Тэгэхээр миний бодлоор аж ахуй нэгжэд маань төнгөр дан цахилгаан зоох маань тохирчтэй юм болов гэж ойлгодё. Яагаад вэ гэхээр цахилгаан зоох тавьсан тохиолдолд
галчин галч гэж байхгүй болчихж байгаа болохоор хөдөлмөрийн хөс хасагдчихж байгаа гэж ойлгож байгаа. Бидний энд харж байгаа зуухны хувьд бол хоёр хэсгээс бүрдэж байна тийм ээ. Тэгэхээр энэ зууха одоо бид нар ч яг манай үзэгчдэд тайлбарлаж өгөхгүй юу? Яг энэ дээдлийнхээ хэсэг нь болоод хүнээр бодвол юм тархина гэсэн үг. Тэгээд дулаанаа тохируулаад өөрөө мэдрээд унтраад ажиллаад явах зарчимтай юм. Доотлийн хэсэг нь болохоор халаагч. Халаагч маань байгаа. Тэгээд ийм хөл зарчимтай байдیں۔ Тэгээд түрүүн бийсэн шүү дээ. Энэ мэнь болохоор 18 км халаах хүчин чадалтай. Тэгээд 18 дахиад 2.18 байгаа. Нэгсэндээ 200 хамт явж байгаа гэсэн үг. Яг ийм төрлийн зуухыг аж ахуй нэгжүүд танахаас өөр нь хэрэг захиалж явах уу? Аа зөндөө авч байгаа. Аж ахуй нэгжүүд нь голцоо цахилгаан зуух. Тэгээд айлууд маань болохоор голцоо гал цахилгаан хавсар шалдаг зуух юм аа. За бид хөрөн 400 м квадрат талбай бүхий байгууламжинд суурилуулсан цахилгаан нам даралтын зуухыг та бүхэндээ танилцуулсан бол одоо за хувийн одоо тийм ээ одоо орон сууц байгууламжинд одоо суурилуулсан одоо нам даралтын зуухыг танилцуулах гэж байна. Тэгэхээр их чи танах яг одоо энэ санчрийн үйлдвэрлэж байгаа энэ зуухыг одоо хэрэглээд хэдэн жил болж байна. За энэ зуухыг ийм одоо ийм зуух үйлдвэрлэдэг гэдгийг анхаанаас хинээс мэдсэн бэ? За энэ зуухыг хэрэглээд одоо 2 дахь жилдээ болж байна. Энэ зоох хэрэглэл гэдэг нь би хажуу талын одоо таньд хөөхтэйс нь мэдэж авсан. Тэгээд байшинга 2 давхар олгож чинь квадрат метр томсож байгаа учраас дахин одоо нам даралтын зуухаа солих шаардлага гараад тэгээд энэ хөөхтэй холбоо барьж энэ зоохыг одоо хийлгэж юуны сантехникийн ажлыг холбуулж авчихсан. Тэгээд энэ зоохыг яг хийлгэснээс хойш нодн одоо манай 2 давхар нийтээ 300 метр квадрат талбай халах бол үйл бол халаалт бол маш сайн байсан. Одоо 2 давхртаа бол халаалт нь аюул сайн халдаг. Тэгээд ерөөхдөө манайх 1 давхртаа анх нөгөө өөрийн одоо хийсэн тэр гараар хийсэн нам дуралтын зоохор бол бас нөгөө халаалт бол муу байсан л да. Тэгээд өнгөрсөн жил бол манай халаалт аюул сайн халж ирсэн. Тэгэхээр энэ зуухны хувьд бол санчрийн хувьд бол түлшээр мөн одоо цахилгаанаар ажилдаг зуухаа хосолсон хэлбрээр бас бүтээдэг гэж ааштай тийм ээ. Тэгэхээр танад зуухны хувьд бол дан түүхий түлш ашиглаж гинүү эсвэл цахилгаанаар ажиллаж гинүү? Манай хувьд бол дан түүхий түлшээр хийж байгаа. 380 одоо цахилгаантай холбох боломжгүй учраас зөвхөн түүхий түлшээр хийх зуухыг хийлгэж авсан. Дулаанаа ер нь хэрэг удаан барьж гин. Тэгэд түлш зарцуулалтын хувьд ер нь өвөлдө одоо хичнээн хэмжээний түлш хэрглэж гинүү? За зарцуулалтын хувьд ер нь яг нэг одоо бидний хувьд бол 5-6 цаг ярддаг юм. Нэг нөөс хийгээд барьдаг. Хувин гэсэн нэг хувин нөөс хийгээд бид нар бол 5-6 цаг гэхэл ерөнхийд барьж байгаа мэт лээ тэгээд яг сайн их бид нар олсон сайн тооцтой дас хөвөлтөн хөрхөөс нь өмнө л одоо бас нөгөө одоо юугаа эргэлтийн тулд эргүүлэл галаад хэлж байгаа гэдэг. Санчрийн анх өөрийн одоо хилж хийж хүчсэн аюугаар бол бас яг ингээд дуустал нь шатаад тэгээд хийхэд болно гэсэн тийм юм хэлжсэн л бид нар бол бас өөрсдөө бас тэрнийг хүлээдэггүй шээ бас хөрчвээ бас нэг хэд хөрчүүл бас нэг дараагийн нөгөө халаалт нь бас олчихно гэж бодлоо өөрсдөө ойрхон шахан бараг заримдаа төлчт юм дөө. Тэгээд ер нь одоо өнгөрсөн жилийн тухайд гэвэл ойролцоогоор танах яг энэ зуухыг ашигласнаас хойш хэдийн хэмжээний түлш ашигласан бэ өвөлдөө? За түлшний хувьд гэвэл бид нар ч одоо за 5 тоноор чи 2 удаа авсан би. Үндсэндээ талбай тантаа болохоор бас манайхс нэлийн хэрэглэж байгаа хаа. Нэрсний хувьд тийм. Гэхдээ өмнө нь одоо яг нэг давхар байхдаа ер нь өмнө ашиглаж байсан зууханда хэдийн хэмжээний түлшийг ер нь ашигладаг байсан. Тэрнтэйгээ одоо энэ зуухаа харьцуулахад ер нь түлшний зарцуулалт ямар хувь байна? За нэг давхар байсан, 2 давхар байсан, 2 бол яг адилхан шахам юу хэрэглэсэн штэ. Өмнө нэг давхар байхад өөрийн хувийн гар хийцэн зуух ашиглахад бол бас л тийм хэмжээний түлшний бол хэрэглэжлээсэн. Бид бол ер нь 2 давхар болоод айлаа манаас чинь талбайны хувь дахиад нэг томсчихж байгаа штэ. Тэгэхэд бол түлшний хувьд бол бараг адилхан л түлш хэрэглэсэн үнэхэлтэй тий. Энэ боломжийн түлшний хувьд бол бас нэг их тийм их зарцуулалт нь бол боломжтой л байсан. Тэгэхээр ер нь яг энэ зуухыг ажилуулхад ер нь хэр амар хялбар байна танаар үед? Яг шаталтын үед аюул сайн юм байна лээ. Тэгээ нүүрс хийгээд нөгөө нүүрс их асан шатах тий тэр нь аюул сайн. Аюу хурдан хасдаг, шаталт сайтай. Нөгөөдө зугаасан. Тийм болохоор төрөлхөд одоо амар хялбар л байсан л да. Бусад одоо бидний өмнөх зуухад ч бас нүүрс мууд асдаг, хууддаг. Тэгээд нөгөө
одоо ийм нэг орсооц юм чинь нэг усны эргэлтэн аяга удаан байдаг гэсэн л та манайх чинь тэгсэн чинь энэ бол аяга хурдан ерөөсө шатлалт явагдал тэгэл ерөөсө аяга хурдан тийм нэг усныхаа эргэлтэн явагдаж штэ тийм байсан тий тэр нь болохоор тэгж явж орсооцсон халаалтын хувьд аяга сайн байсан батлаж бодож байгаа штэ тий за баярлалаа та за баярлалаа Айтитон компьютерийн нийтлүүрийн бүх салбаруудаар зөвхөн 11 сард компьютер бөөний үнээр худалдаалагдана. Компьютер ноутбук хаач байхгүй хамгийн доод түвшинд чанартай билгийн хамт авахалдаж болохгүй алтан боломж. Айтитон компьютерийн их дэлгүүр. Жирийн хани алга нь хуурай эсвэл цэрдээ хоёр хэмжээтэй. Гербион хуурайваа цэрдээ хани алганы эсрэг ургамлын найрлагатай бэлдмэл. Гербион хани алганы эсрэг хоёр төрлийн шийдэл. 1113 Франц гэр зэрэг чинь Стефан Бас Монголын газрын нутгаар хэл зур болсон юм байна. Түүнд ийм нэгэн явдал тохиолдсон юм. Кастрол 100 жилийн туршлага 100 жилийн чанар. Төв шүүдгийн замын урд талд Brick House